1 2 1 2 гэдэг. 1 2 1 2. Тийм аймар биш. За нэг. За анхааралтай. За 3 2 1. За, сайн байцгаана уу. За, Оюуны төв сургуульд манайхаас хоёр хүүхэд бүтэн цагаар сурдаг. А хоёр хүүхэд маань болохоор СОТО хөтөлбөрт нь одоо оролцож, ерөнхийдөө бол дөрвөн хүүхэд маань сурдаг л гэсэн үг л дээ. Тэгээд Оюуны төв сургуульдаа бол бид нар их дуртай. Учир нь энэ сургуулиар дамжуулан манай хүүхдүүд бас олон зүйлийг сурж байгаа гэж үзэж байгаа. За, мэдээж англи хэл байна, мөн бусад олон төрлийн хичээлүүд онцгойлон бас хичээлийнх нь хөтөлбөр дотор Библитэй холбоотой зүйлсүүд орж байгаа нь бол итгэгч бид миний хувьд бол бас их сайхан зүйл байгаа. Тэгээд энэ дээр бол их баяртай байдаг. А мэдээж хичээлийн хөтөлбөр дээр олон зүйлүүд байгаа нь бол ажиглагдаж байдаг. Онцгойлон манай нэгдүгээр ангийн охин бол ер нь ерөнхийдөө 10 жил нэг бага ангийн хүүхэд юу сурах ёстой вэ? Тэр зүйлээ сурж байгаа, маш сайн сурж байгааг харахад бол их баяртай байдаг аа. За, тэгээд бусад хүүхдүүд маань ч гэсэн сургуульдаа бас баяртай явдаг аа. Тэгээд эцэг эхчүүд бидний хувьд ч гэсэн энэ сургуульд хүүхдээ явуулж байгаадаа маш их баяртай байдаг аа. Баярлалаа. Энэ.